1981 оны 1 сарын 6-ны өдөр Техас мужийн Хэрис дүүргийн цагдаагийн хэлтс рүү нэгэн эрэгтэй байдгаараа сандарч часан залгаад өөрийнх нь нохой ой модон дундаас хүний гар бололтой зүйл зуугаад ирсэн гэх дуудлагыг өгдөг. Дуудлагыг авсан цагдаа нар хэргийн газар шуурхаа очин нохойн зууж ирсэн зүйл үнэхээр хүний гар мөн эсхийг дахин сайтар шалгах гээд ялзарсан цогцсны тасарсан гар байсан. Тэгээд цагдаа нар уг тасарсан гарны биеийг буюу цогцыг олохоор өргөн хэмжээний 90 хайх ажиллагаа явуулдаг. Ингээд 5 өдрийн дараа буюу 1981 оны 1 сарын 12-ны өдөр Wallace Wailing ойролцоох намгархаг ойгоос эрэгтэй эмэгтэй хоёр хүний цогц олсон. Уг хоёр цогцос нэг дор биш ч хоорондоо хэдхэн километрийн зайтай байсан. Цогцыг таних аргагүй болсон байсан. Эхний ээлжинд цагдаа нар цогцнуудыг задлан шинжилгээнд оруулахаар лаборатори руу явуулсан. Шинжилгээний хариугаар эрэгтэй эмэгтэй хоёр багадаа 1-7 хоног, уртдаа 2 сарын өмнө хин нэгний дайралтанд өртөж амнасаа алдсан байна гэж гарсан байна. Эмэгтэй нь хоолоогоо боолгуулж амьсгал хураасан, эрэгтэй нь хоолоогоо боолгуулж бас зодуулж амьсгал хураасан болгон тогтоогддог. Хохирогчдыг зэвсэгтэй этгээдүүд эхлээд барьцаалан дараад нь аминд нь хүрсэн гэж мөрдөгчд үздэг. Мөн эхлээд эмэгтэй нь амьсгал хурааж дараа нь эрэгтэй нь амьсгал хураасан гэж таамаглаж байсан. Хэргийн газраас цус болсон альчуур болон өмнөднөөс өөр юм олдоогүй. Мөрдөгчд хохирогчдыг цогцос олдсон газар дайралтанд өртөн амьсгал хураасан уу эсвэл амьсгал хураасныхан дараа тэр газар руу зөөсөн үү гэдгийг илрүүлж чадаагүй. Хэргийн талаар цагдаагийн газраас олон нийтэд мэдээлсэн бөгөөд олон хүний анхаарлыг татан айц тавтуулсан гин. Мөрдөгчд цогцнуудыг таних тулд сургаггүй алга болсон гэж бүртгүүлсэн хүмүүсийн бүртгэлийг эхнээс нь шүүсэн. Харамсалтай нь хардлага төрүүлэх хүн олдоогүй. Цогцнуудыг таних өөр арга тэр үед байгаагүй учраас ямар ч нэр усгүй тэднийг оршуулахаас өөр аргагүй байдалд хүрсэн байна. Ингээд энэ хэрэг шийдвэрлэгдэж чадаагүй ноцтой хэрэгүүдийн дунд орсон юм байна. Тус хэрэг олон жил дарагдсны дараа буюу 31 жилийн дараа 2017 оны 7 сард Харрис дүүргийн цагдаагийн газраас өмнө нь гарч байсан ноцтой хэрэгүүдийг дахин шалгаж эхэлсэн бөгөөд ямар ч нэр усгүй шарил болох Дин Тена хоёрын булчнаас дээж авч ДНК шинжилгээнд явуулдаг. Ингэхдээ хохирогчдын ДНК-г улсын ДНК мэдээллийн санд бүртгүүлж Харрис дүүргийн шүүх шинжилгээний төв хохирогчдын хэн болохыг тогтоохоор харьцуулалт хийсэн. Гэвч удсан цогцос байсан учраас хангалттай дээж авах боломжгүй байсан тул хохирогчдыг хэн болохыг тогтоож чадаагүй. Гэхдээ мөрдөгчд бууж өгөлгүй тэдний хэрэг дээр ажилласаар байсан ч тэр үед энэ талын шинжилгээ хөгжөөгүй байсан тул хүлээх шаардлагатай болсон юм байна. Энэ хэрэг дахин хүлээгдсээр мөрдөн байцаалт эхэлснээс 10 жилийн дараа буюу 2021 оны сүүлээр эрх баригчид Калифорнид төвтэй генетикийн удмын сангийн байгууллага болох Identity Finder гэх компанид хандсан. Тэгээд энэ хэргийг тус газрын ажилтан Misty Gilly гэх эмэгтэй хариуцаж авсан. Тэр генетикийн удамшлын судлаач Ellison Degok гэх эмэгтэйтэй хамтран уг хэргийн талаар судалж эхэлсэн. Уг хоёр эмэгтэй эхлээд олон нийтийн ДНК мэдээллийн сан болох Z-матчийг ашиглан хохирогчдын арга гэрийнхнийг олохоор болдог. Ингээд Глис хохирогч эрэгтэй арга гэрийнхнийг, Ellison хохирогч эмэгтэй арга гэрийнхнийг олохоор тус тус ажиллаж эхэлсэн ч ажил удааширч байсан болохоор хамтраад эхлээд хохирогч эрэгтэй ургийн модыг зурж эхэлсэн бөгөөд түүний гэр бүлийнхний утасны дугаарыг нь хүртэл олж чадсан. Ellison Флоридад амьдардаг хохирогч эмэгтэй гэр бүлийн гишүүн Debbie Brooks гэх эмэгтэй рүү залгасан. Ellison түүнд өөрийгөө танилцуулаад түүнээс 40 жилийн өмнө сургаггүй алга болсон ойр дотны хүн байгаа эсэхийг асуухад Debbie гайхан 40 жилийн өмнө өөрийнх нь ах Dean Klaus сургаггүй алга болсон гэж хариулсан байна. Ellison түүнд 40 жилийн өмнө сургаггүй болсон ахыг нь олсон, гэхдээ харамсалтай нь амьсгал хураасан байдалтай олдсныг хэлж түүний цогцыг 1981 онд олсон ч өдийг хүртэл хэн болохыг нь тогтоож чадахгүй байж байгаад саяхан олсон гэдгийг тайлбарласан. Debbie гашуудан хэсэг чимээгүй сонсож байснаа ах минь эхнэртэй байсан, эхнэрийг нь Тина гэдэг гэж хэлсэн. Тэр үед Ellison үл мэдэгдэх эмэгтэй цогцос түүний эхнэр байх магадлалтай гэж таамаглаж байсан бөгөөд удалгүй судалгааны үр дүнд ч гэсэн түүний эхнэр Тина мөн болох нь тогтоогдсон юм байна. Ингээд тус хэргийг дааж авч ажиллаж байсан Ellison Misty хоёр эхний залгалтаараа л үл мэдэгдэх цогцыг хэн гэдгийг нь мэдсэн байж. Ellison судалгаанд нь тусалсан Debbie-д баярлалаа илэрхийлээд уцаа таслах гэтэл
Дэби түүнээс "Гэхдээ хүүхэд нь хаана байгаа юм бэ?" гэж асуусан. Дэби тэдэнд Холли Мари гэдэг нэг настай хүүхэд байсан. Тэр үед тэдэнтэй хамт хүүхэд нь ч бас сургуугүй болсон гэдгийг хэлдэг. Ингээд Элисон цагдаагийн хэлтс рүү залгаад тэр үед хосуудын цогцтой нэг настай хүүхдийн цогцос байсан эсхийг лавлан асуухад зөвхөн эрэгтэй эмэгтэй хоёр хүний цогцол байсан, хүүхдийнх байгаагүй гэж хариулсан. Ингээд тэр үед тэдэнтэй хамт явж байсан хүүхэд нь яасныг мэдхээр дахин мөрдлөг явуулж эхэлсэн байна. Дин Тина хоёр 1978 онд танилцсан. Дин тэр үеийн нүүдэлчдийн шашин гэгдэх Христийн шашны гишүүн байсан. Энэхүү шашны гишүүд эрэгтэйчүүд нь сахалтай, эрэгтэй эмэгтэйгүй урт цагаан хувцас өмсдөг байсан. Мөн хүүхэд төрүүлбэл хүүхдээ орхихон зүйтэй гэж үздэг байсан. Тиймээс Диний эцэг их хүүгээ ийм шашинд орж байгаад нь их санаан зовдөг байсан гинэ. Гэхдээ Динатай танилцсныхаа дараагаас баг багаар уг шашнаас хөндөрч байсан. Тэд анх уулзаж байхад Тина 15 настай, Дин 19 настай байсан. Дин Тина хоёр бие биедээ анхны харцаар дурлаж нэг нэгнээ мэддэг болсноос хойш нэг жилийн дараа буюу 1978 оны 6 сарын 25-нд Флорида мужийн Волюсиадад байрлах сумд хурмаа хийж 1980 оны 1 сарын 24-нд охиноо төрүүлсэн юм байна. Хүүхдээ төрүүлсний дараа 1980 оны эхээр Дин Техас дахь байрлагын DR Horton гэх компанид ажилд орсон. Тэгэд тэр жилийнхээ 100 ээжийнхээ машиныг төр зээлж аваад эхнэр хүүхдтэйгээ Техас руу нүүсэн. Тэр үед Техасын байрны төлбөр өндөр байсан тул Дин Тина хоёр шинэ байр автлаа. Диний үеэлийн гэрт нь амьдарч мөнгөө хураахар болсон байна. Энэ үед тэдний охин 1 настай байсан. Тэгэд 1980 оны 10 сард Дин Тина хоёр үеэлийнхээ гэрээс гарч яваад ямар ч сургаггүй болцгоосон. Гарахтаа үеэлдээ юу ч хэлээгүй. Гэхдээ Диний үеэл нь Дин Тина хоёрыг гэр бүлээрээ хааныг тийшээ аялгаар явсан байх гэж бодож байсан. Гэсэн ч хичнээн 7 хоног өнгөрсөн ч сураг чимээ гарахгүй байсан тул Диний ээжд нь мэдгдсэн. Тэгээд Диний ээж тэднийг сургаггүй болсон гэж цагдаад мэдгдсэн. Дин Тина хоёр сургаггүй болсноос 2 сарын дараа буюу 1980 оны 12 сард нэг эрэгтэй хүн Диний ээж рүү уцаар яриад машиныг нь өгмөр байна гэж хэлсэн. Тэр үед ээж нь хүүтэйгээ хэдэн 7 хоногийн турш холбоо бариагүй байсан тул тэр эрэгтэйтэй уулзвал хүүгээ хаана байгааг мэдэж болно гэж бодсон. Ингээд тэд уулзахаар цаг товлон Флорида мужийн Daytona Speedway гэх газар уулзаж машина авахаар болцоодог. Уулзах өдөр эрэгтэй биш эмэгтэй хүн түүний машиныг унаад ирсэн бөгөөд машинаас нь 30 дөнгөж гарч яваа харагдах хоёр эмэгтэй хүн бууж ирээд өөрсдийгөө Сьюзан Ичтүүс гэж танилцуулдаг. Тэд хоёулаа уртхаар үстэй, урт цагаан өмсгөлтэй байсан. Диний ээж тэднээс хүүгээ хаана байгааг асуухад Дин болон Тинаг нүүдэлчин Христийн гэр бүл болохоор шийдсэн гэж хэлээд дахиж тэд гэр бүлтэйгээ холбоо барихгүй болохоор сургаггүй алга болсон гэж эрен хаах хэрэггүй гэж хэлсэн. Тэдний үгийг сонсоод дуунаа хүүгээ дахиад тэр шашинд орсон байна гэж бодоод сэтгэлээр унаж газарт сүрхэн унсан гинэ. Сьюзан Ичтүүс гэж өөрсдийгөө танилцуулсан хоёр эмэгтэй явахынхаа өмнө Диний ээжээс сүүлийн удаа Диний төлөө $1000 өгөөч гэж хэлж байсан. Ингээд Диний ээж гэртээ ирж гэрийнхэндээ дуулгаад дараа нь Тинагийн гэр бүлийнхэн л уцаар ярьж энэ тухай мэдгдсэн байна. Ингээд 1 сарын дараа буюу 1989 оны 1 сард Диний гэр бүл болон Тинагийн гэр бүлийнхэн цагдаад тэднийг сургаггүй болсон гэж мэдгдсэн. Тэгээд цагдаа нар Диний унаж авсан машиныг хуурамч буюу нүүдэлчин гэгдэх Христийн шашны бүлэглэлийнхэн буцааж өгснийг нь мөн өмнө нь Дин уг шашинд явж байсан гэх мэт асуудлаас нь болоод тэднийг тус шашинд илсэн ороод өөртөө сургаггүй болсон гэж үзээд мөрдлөг явуулаагүй. Яагаад гэвэл 1970-1980-ад оны үед Америк улсад залуучууд нүүдэлчдийн шашин болох хуурамч Христийн шашинд явах дуртай байсан. Жилд өчнөө залуучууд тус шашинд илсэн орж гэрээ орхин явдаг байсан бөгөөд гэрээсээ яваад гэр бүлдээ намайг битгий хайгаарай гэж хэлдэг байсан. Тиймээс тэднийг уг шашинд орсон гэдэгт нь цагдаа нар төдийгүй. Дин Тинагийн гэр бүлийнхэн ч итгэсэн юм байна. Уг нь бол яг энэ үеэр буюу 1981 оны 1 сарын 6-нд Дин болон Тинагийн цогцос олдсон. Гэхдээ харамсалтай нь цогцыг таних аргагүй байсан тул нэр нь тодорхойгүй гэсэн бичээстэйгээр оршуулсан байсан нь тэр юм байна. Ингээд 2022 оны 3 сарын 1 хэрэг гарснаас 41 жилийн дараа Дин болон Тинагийн гэр бүлийнхэн Дин Тина хоёрын цогцос олдсон ойд очсон. Тэгэд тэдний оршуулах ёслолыг хийж эхнэр нөхөр хоёрыг нэг газар оршуулсан гин. Оршуулах ёслолын дараа гэр бүлийнхэн нь
эрх баригчдаас тэднийг хөнөөсөн алуурчныг олж өгөхийг хүссэн. Мөн тэдний охин хаана байгааг түүнд юу тохиолдсныг мэдэж өгөхийг хүссэн байна. Тэгээд тэдний хэргийг удалгүй Техас мужийн хууль зүйн яамны дэргэд шинээр байгуулагдсан ноцтой гэмт хэрэг болон илрээгүй гэмт хэргийг мөрдөх тасаг дааж аваад мөрдлөгөө эхлүүлдэг. Мөрдөгчд эхлээд сураггүй болсон Холли буюу хосуудын хүүхдийг олбол хэрэгтнийг олоход төхөмтэй гэж үзэн Холлиг хайж эхэлсэн. Хэрэг гарах үед бяцхан хүүхдийг зэрлэг амьтан ийдсэн эсвэл хэн нэгэн барьцаалсан гэх хоёр таймаг твшүүлэн хэргийг мөрдсөн. Тэгээд Холлиг зэрлэг амьтан эзэн гэх уул мөр байгаагүй гэдгийг тэр үед мөрдөж байсан мөрдөгчдөөс олж мэдээд барьцаалагдсан гэж үзээд бүрдлэгөө үргэлжлүүлдэг. Тэгээд түүний нас биенд хүрсэн байх үеийг нь компьютерийн аргаар гаргаж аваад олон нийтэд түгээсэн. Дараа нь мөрдөгчд Холлигийн төрсний бүртгэлийг шалгаж эхэлсэн. Хачирхалтай нь Холлигийн төрсний гэрчлэгийг битүүмжлэгдсэн байсан. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл насанд хүрээгүй хүүхэд эсвэл багадаа өвчлөгдсөн хүүхэд байх юм бол битүүмжлэх буюу гадагш нууцыг нь задруулдаггүй юм байна. Гэвч хэрэг гарснаас 40 гаруй жил өнгөрсөн учраас Холли хүүхэд биш нас биенд хүрсэн том хүн болсон байх учраас түүний төрсний гэрчлэгээ битүүмжгүй байх ёстой байсан. Мөрдөгчд түүнийг багадаа өвчлөгдсөн эсхийг шалгахаар бичиг баримтыг нь авах гэтэл хүний хувийн нууцыг задруулах ёсгүй байдаг учраас Флорида мужийн эрх баригчид мөрдөгчдөд Холлигийн төрсний гэрчлэгийг өгөхөөс татгалзсан. Ингээд мөрдөгчд Флорида, Аризона, Хьюстон мужуудын ерөнхий прокуроруудын тусламжтайгаар Флоридагийн эрх баригчдад шахалт үзүүлж байж төрсний гэрчлэгээний хуулбарыг нь авахар болдог. Аваад шалгахад таамаглаж байсанчлан Холли өвчлөгдсөн байсан учраас төрсний гэрчлэгийг нь битүүмжилсэн байсан. Мөрдөгчд нэн даруй Холлиг үрчилж авах бүртгэлд бичигдсэн Холлиг өргөж авсан эцэг эхийн нэрийг нь шалгахад түүнийг өргөж авсан аавыг нь Филипп Макголдриг, харин ээжийг нь Констанс гэж тэмдэглэсэн байсан. Холлиг тэр үед Аризона мужид өвчлөгдсөн гэж тэмдэглэсэн байжээ. Ингээд мөрдөгчд Холлигийн байгаа газрыг олж илрүүлээд 2022 оны 6 сарын 7-ны өглөө Оклахома мужийн Кушинг хотод байрлах Хайпе Дейли Грил гэх хоолны газар очсон. Мөрдөгчдийг очиход 42 настай 5 хүүхдийн ээж Поли Баргак гэх эмэгтэй галтгооноос гарч ирэх Холлиг зойгонд хийж байсан. Энэ нь түүний ажил байсан. Мөрдөгчд түүн дээр очоод түр бидэнтэй уулзаж гэхэд Поли дарагдаа хэлээд ажлаасаа түрхэн чөлөө аваад мөрдөгчдтэй уулзахаар ширээний ард сууцаагаад ярилцсан. Мөрдөгчд түүнд 41 жилийн өмнө Дин болон Тина гэх хоёр хүн сураггүй болоод бусдын гарт харамсалтайгаар амиа алдсан. Мөн тэд сураггүй болох үеэрээ нэг настай хүүхэдтэйгээ явж байсан боловч хүүхэд нь сураггүй алга болсон байсан. Гэхдээ бид мөрдсөний эцэст тэр хүүхэд та болохыг мэдээд ирлээ гэж хэлээд түүнийг Дин болон Тинагийн гэр бүлийнхэн хайж байгаа гэдгийг ч хэлдэг. Энэ мэтээр бүгдийг нь тайлбарлаж дуусаад мөрдөгчд 41 жилийн өмнө Холлигийн ээж аавтайгаа хавуулсан гэр бүлийн зургийг үзүүлсэн. Тэр мөрдөгчдийн яриаг сонсоод бас зургаа хараад маш удаан уйлсуусан. Харин мөрдөгчд түүнийг тайлгаруулж аргадаж байсан гин. Мөрдөгчд Холлигоос өргөж авсан аавынх нь гэрийн хаягийг асууж заалгаад явсан. Ингээд Холлиг өргөж авсан Филипп тэр очоод өөрсдийн зорилгоо танилцуулан ярьж байх хооронд Филипп мөрдөгчдийн яриаг нь таслаад яаж яваад Холлиг өргөж авсан талаараа тайлбарлаж эхэлсэн. Яагаад гэвэл Филипп өөрийг нь хүн амны хэрэг сэжиглэж байна гэж бодсон гин. 1980 оны 11 сарын 8-нд буюу Дин болон Тинагийн цогцос олдохоос 2 сарын өмнө Аризона мужийн Юма дахь Адвентист сүмийн пастор Филипп уулзалттай байсан учраас яран гарах бэлтгэлээ хийж байсан. Энэ үед сүмийн арын хаалгыг тогшох чимээ гарсан. Цонхоор гадагш хартал цагаан хувцастай 3 эмэгтэй зогсож байсан гин. Тэр хаалгаа нэгэд тэднээс юугаар туслах вэ гэж асуусан. Эхэндээ Филипп тэднийг бензиний мөнгө өгөөч гэж хэлэх эсвэл хоол өгөөч гэж гуйх гэж байна гэж бодсон. Гэхдээ тэд хүүхэд хийсэн сахс түүнд өгөөд хүүхдийн нэрийг Холлиг гэдэг түүнийг асран хамгаалаач гэж түүнээс гуйсан. Филипп сонсоод шууд татгалзсан гин. Гэхдээ 3 эмэгтэй түүнээс гуйсаар ятгсаар байсан. Өөрсдийгөө нүүдэлчин шашны бүлэг болох Христийн шашинтай гэж танилцуулсан эмэгтэй хэлэхдээ бид нүүдэллэж амьдардаг учраас хүүхэд өсгөх боломжгүй. Хүүхэд бидэнтэй хамт байсаар байвал хизээ нэг өдөр үхэж ч магадгүй гэж хэлсэн. Тиймээс энэ яриаг сонсоод Филипп дахиж татгалзаж чадаагүй гин. Ингээд Филипп яах ч аргагүй хүүхдийг өөр дээрээ авч үлдээд сайн аав ээжид түүнийг өвчлүүлнэ гэж тэдэнд амласан юм байна. Эмэгтэйчүүд Филиппт Туна буюу Дин хоёрын хүүхдийн эцэг их байхаас татгалзаж байгаа гэсэн бичиг өгсөн. Уг бичээсийг Тина өөрийн гараар бичсэн байсан.
Филипп мөрдөгчдөд болсон үйл явдлын талаар яаж дуусаад 40 жил өнгөрсөн ч тэр бичгийг өөрт нь өгсөн эмэгтэй царайг одоо хүртэл тод санаж байна гэж хэлсэн. Үүнийг сонсоод мөрдөгчд Филиппт шууд Тинагийн зургийг үзүүлэхэд Филипп бичгийг өөрт нь өгсөн эмэгтэй яг мөн байна гэж хэлсэн юм байна. Филипп уг нь бол хоолыг өргүүлнэ гэж бодож байсан ч сүүлдээ бурхнаас өгсөн бэлэг гэж бодоод өөрөө өсгсөн гин. Тэгэд түүнийг өөрийн нэрээр шилжүүлэн албан ёсоор өргөж авснаар хоолыг төрсний гэрчилгээ битэмжлэгдсэн байсан нь тэр юм байна. Мөн хоолыг ухаан орсон цагаасаа өөрийгөө өргөмөл хүүхэд гэдгийг мэддэг байсан бөгөөд Филиппээс намайг аав ээж хоёр маань яагаад хайсан юм бол надад дургүй байсан юм болов уу гэж асуух болгонд Филипп түнд тэд шашин шүтлгээс болоод эцэг их байх эрхээсээ татгалзсан чамд дургүй байгаагүй гэж дандаа хэлдэг байсан гин. Тэгээд мөрдөгчд Филиппийг с эжигтнүүдийн чагсаалтаас хассан. Холли 41 жилийн дараа өөрийн төрөл төрөсөд гэр бүлийнхэнтэйгээ уулзсан. Дараа нь Холли гэр бүлийнхэнтэйгээ хамтарч аав ээжийнхээ буюу Дин Тина нарын дурсгалын санг байгуулсан. Энд байгууллага нь сураггүй алга болсон, мөн сураггүй алга болоод амиа олцсон хүмүүст болон тэдний ар гэрийнхэнд туслах зорилготой гин. Энэ хэрэг дээр ажиллаж байгаа мөрдөгчд 42 жилийн өмнө сураггүй болсон бяцхан охиныг 5 хүүхдийн ээж болоод 9 минут амьдарч байгааг олж илрүүлсэн. Одоо тэдэнд Дин Тина нарыг хөхөлд хүргэсэн хэрэгтнийг олгол үлдсэн байгаа. Мөрдөгчд нүүдэлчний шашин гийдэх Христийн шашны гишүүдийг байцаахаар одоогийн болон хуучин гишүүдийг бүгдийг нь судалсан юм байна. Тэд уг шашны 50 гишүүдээс мэдүүлэг авч байцаасан ч харамсалтай нь Дин болон Тинагийн хүлтэй холбоотой нотлох баримт мөн сэжигтэн олдоогүй. Одоогийн байдлаар хэрэг илрээгүй байгаа. Гэхдээ мөрдөгчд бууж өгөлгүй. Одоо хүртэл хэрэгтнийг олохын тулд мөрцөөр байгаа юм байна.